So welcome everybody. Good evening, sambatanu. Welcome to people joining us on Facebook as well. Самбацхан өнөөдөр энд ирсэн болон Facebook-ээр орж байгаа хүмүүсийн амар мэндийг ирье. So firstly I thought I would check in with people who were here last week. We've got some customers who was here last week. Өмнөх 7 хоногт хичээлд ирээд одоо үргэлжлүүлж ирж байгаа хүн байгаа цөөхөн байна тийм. So I just wanted to see if you were able to do the practice, the 2-minute practice at all. 2 минут нэг бясалгаж байгаач гэж хүссэн тий. Тэрийг хийж чадсан хүн байгаа юу? Бясалгаж чадсан хүн байгаа юу? Okay, thank you. Do you have any comments about how it was for you? Did you notice anything? Оролдож үзээд ямар байваа асуух юм уу, тодруулж хэлэх юм уу, ярих юм байгаа юу? It's hard to do during the daytime. Yes. It's easy in the morning and at night, but it's really hard to follow. Just Couldn't do that, yes. That's understandable. Oh, great that you could do morning and evening. It's a really good start. Yeah, that's true. Any other comments at all? Okay, so in 1 week, of course, it's too early to notice anything, big changes or even little changes, but rejoice for the people who were able to do it. At least you could sit for that time. That's great. It's a great start. За 7 хоногийн дотор ямар нэгэн өөрчлөлт юм уу юм инглээ тэглээ гэж хэлэхэд бас амаргүй зэ гэж тэгээд оролдоод байсан үзсэн тий хүмүүст баярлж байна бас тэр хийсэн хүчин чармаалт баясж байна. So I started out last week with a very sort of brief, or maybe it wasn't so brief, but introduction to meditation, what it is. And I want just to briefly recap because we have quite some different people tonight. I'm going to say older students returning and maybe some other new ones as well. So meditation comes, we draw the definition from the Tibetan word gom, and it means to familiarize our mind with a positive pattern or, familiarizing, I said that tonight, with truth, that which is virtuous and true. За түрүүний хичээлдэр бол одоо 5 гарагийн оройн бясалгал нэг удаа орчод байж байгаа тийм ээ. Тэр хичээлдээ эхэлсэн хичээлдээ бол бясалгалын талаар нэг юм цуврал хичээл авъя тийм ээ. Илүү зэгцтэй тодорхой ойлголт авах үүднээс зорилготой тийм хичээлүүд орё гэд тэгээд бясалгалын талаар жоохон баг зэрэг тайлбарлаж эхэлсэн. Гэхдээ өнөөдрийн хичээлдэр шинэ хүмүүс ирсэн байна. Ялангуяа манай хуучин одоо энэ бясалгалын хичээлд ирдэг байсан хүмүүс эргээд ирсэн байна. Тийм учраас урд хичээлдэр ярьсан юмнаас нэг товчхон дурдъя гэж байна. Тэгэхээр бясалгал гэдэг үг одоо юу хэлээд байгаа юм бэ гэдэг утгыг тодорхойлохын тулд Thubten гом гэдэг тийм бясалгалыг гом гэж хэлдэг юм байна. Тэр үгний тодорхойлолтыг бид нар авч үздэг юм аа гэж тийм. Тэгэхээр гом гэж юу хэлдэг вэ гэхлээр ерөөсөө л өөрийнхөө сэтгэлийг юу үнэн юу буянт сайн юм бэ гэдэг тэр зүйлтэй дадлуулахыг, зуршилуулахыг хэлж байгаа. Тэ өөрийнхөө тийм дадал зуршил тогтоохыг хэлж байна. And so then the true situation for probably all of us here and out there is that our mind is familiar with positive things, but also with many negative things. So when we hear this definition, it's to familiarize our mind with that which is positive and true. Maybe we would admit we have some work to do on our mind. За яг одоо бидний тэгвэл сэтгэл ямар байгаа юм бэ гэвэл за сайн ч юм байгаа. Гэхдээ бас болохгүй хортой муу сэтгэл их байгаа гэдгийг бол хүлээн зөвшөөрөх үзье гэж тий. За энийг хүлээн зөвшөөрөөд ирэхлээр зэрэг өөрийн сэтгэлийг тэр чигээр нь буянтай сайн бөгөөд үнэн зүйлийг одоо өөрийн сэтгэлийг тийм болгож хувиргана гэвэл биднэрт хийх ажил бас их байгаа юм байна гэсэн ийм дүгнэлтээ өөртөө гарах байхаа гэж. So then the work, we can basically say there are 2 main things. Of course, there are many, many things we can do, but 2 main things, especially as we begin, that we need concentration, number 1. Secondly, we need the willingness, we need to learn the methods, the techniques to positively transform our mind. Our mind is, fortunately,
transformable. It's not fixed. It's always changing, and it's up to us to take the lead and direct it in the right direction. Тэгвэл одоо бид өөрийн сэтгэлийг уруулж өөрчлөх тийм ээ өөр сайн зүйл дадуулах тийм сургах ийм том ажил байгаа юм байна гэж тийм тэгвэл тэр ажил бол хоёр талтай байна. Эхнийх нь бол бид нар сэтгэлээ тогтоож төвлөрүүлдэг тийм тогтоох нэг ийм түнд сурах нэг ийм том ажил. Нөгөөх нь юунд сурахад байгаа юм бэ гэхэлэр хэрвээ одоо өөрийн сэтгэлийг өөрчлөх гэдэг байгаа юм бол тэр нь тэр зүг рүүгээ өөрчлөхөд ямар арга техник байт юм бэ гэдэгтэй арганд тэгээ юу зөв юм бэ гэдэгтэй тэр болгонд суралцах нэг юм ажил байна. And then from these two steps we can say there are two main types or main groups of meditation, because there are many different techniques and there are many traditions, but in Buddhism we narrow it down to two main ones. One is what we call stabilizing or placement meditation or shamatha, and then the other one is analytical, which I'll explain shortly in this particular session. Тэгвэл төвлөрч тогтох нь байна эхлээд сэтгэлээ тийм үү. Хоёрдугаарт нь суралцах нь байна. Тэгэхээр энэ хоёр одоо том ажлыг хийхин тулд хоёр төрлийн бясалгал байдгаа гэж тийм маш олон төрлийн бясалгал хоёр том бүлэгт хуваадгаа гэж юм тийм үү. Эхнийх нь бол түрүүний хичээлээр хэлжсэн амарлин ах хүн буюу сэтгэлийг ингээд тогтоогоод амарлиулах төрлийн бясалгал тэрийг бол санскритаар шамата гэж байгаа тийм. Бид нар бол энэ үгийн самади гэж хэлээ сурчсан шүү ер нь бол тийм. Нөгөөх нь болохоор ажиглан шинжлэх бясалгалаа гэж тийм. And so then in order to be able to transform the mind, bring about any positive change at all, we need concentration. If our mind is really distracted and we're trying to, we think we're just going to make some changes and maybe have a few seconds or even 1 second, is not going to have any impact. We need to have a mind that can at least focus for a short period of time to begin to familiarize our mind with the techniques, to work with them, so that we can have a positive impact. За бид нар өөрийнхөө сэтгэлийг нэг эерэг зөв одоо бонтой сайн тийм зүг залах гээд байна тийм ээ өөрчлөх гээд байна. Гэтэл тэр өөрчлөлт бидний сэтгэлд явахын тулд сэтгэл тогтун байх хэрэгтэй гэж тийм тогтдог байх хэрэгтэй тийм. Тэгэхгүй үргэлж ингээд цаг үргэлж зогсоо завгүй штэ шалгасарч идэг юм тогтун биш сэтгэл дотор өөрчлөлт хийх боломж бол байхгүй юм аа гэж тийм. Жишээлбэл бидний тогтоол төвлөрөл 1 секундын хугацаатай ч юм уу нэг хором маш бага хугацааны байх юм бол тэр дунд тийм 1 секундын дотор юмыг өөрчлөн гэх юм бол хэцүү шүү дээ тийм. Тэгэхээр тэр тогтоол төвлөрөл амарлах гэдэг бол маш сар чухал байна. So in a way the skill of concentration is not something new for us. We already have powers of concentration, but mostly it's directed towards things that we want to do or want to focus on, like a good film or whatever it might be, or something that we have to do, and we can apply our mind. But in meditation, we're not applying so much on the outside, we're really applying inside, and maybe it can seem quite boring, So the concentration that we develop within meditation is an extra powerful concentration. More power than just, being able to read something or watch something or talk to somebody. But what we learn in meditation is very powerful, or we access the powerful part of our mind, and also this will enhance all of the other areas of our life that we need to focus upon. За тэгвэл тэр сэтгэлийг тогтоодог, амарлуулдаг арга техникийг бид нар суралцах хэрэгтэй байна тийм. Тэгэхээр бид нар тогтоол төвлөрөл огт байхгүй юм уу гэвэл үгүй шүү дээ байдаг тийм. Бид нар одоо харин юунд их тогтож төвлөрч чаддаг вэ гэхээр өөрийнхөө хүссэн юм, дуртай юм да тийм. Жишээлбэл бид нар нэг дуртай ном унших юм бол сэтгэл анхаарал төвлөрөөд байна тийм. Эсвэл ямар нэгэн сонирхолтой кино үзэх юм бол тэрэндээ анхаарлаа тогтоогоод хандуулаад иж чаддаг. Тэгэхээр биднэрт төвлөрөл бол ямар нэгэн хэмжээгээр байна гэсэн үг. Гэхдээ тэр нь тийм хөгжсөн, хүчтэй, сайн хөгжсөн тийм төвлөрөл юм уу гэвэл үгүй байх нь тийм. Тэгвэл бясалгалаар бид нар хаашаага төвлөрдөг гэхээр өөртөөрөө л төвлөрөхийг суралцсан тийм. Тэгэхээр тэр бясалгалаар суралцаж олсон тэр төвлөрөл бол бидний сэтгэлийн одоо
их сэтгэлд их хүчтэй төрөх нь сэтгэлийг бүр өөрчилж чадах ууч тийм ээ сайтар төвлөрч чадах ус тийм хэмжээний төвлөрөл тогтоолыг олж чаддаг байх нэ гэж тэр тийм хэмжээний төвлөрөл тогтоолыг хөгжүүлж чадах юм бол тэр нь бидний амьдралд бүхэл юмд хэрэг тустай байж таарна шүү дээ гэж. And then what we focused on last week was an exercise that we call awareness, developing awareness. So this is a nice preparatory step towards concentration. It helps to calm the mind. It helps us just to be present, to actually be here now, and we learn how to not pay attention to thoughts, sounds, feelings, memories, whatever it might be that we call distraction. And so we will do that practice again this evening. That's what I was asking about at the beginning for those who weren't here last week, that we need to spend a short time on a regular basis to cultivate this awareness. And then we'll also do a concentration exercise tonight, which I will be encouraging you or asking you if you want to develop to practice at home during the week. I'll explain that shortly. За тэгээд түрүүний хичээл дээр бид нэг богинохон анхаарлаа нэг зүйл дээр тогтоох буюу тэр тогтож байгаа хаана байна гэдгээ мэдчих тийм нэг дасгал хийж эхэлсэн гэж богинохон хугацааны тий. Тэгэхээр тэр яг нөгөө тогтож байгаа орноо объектаа ингээ бариад тий. Тэгээд миний сэтгэл анхаарал тогтож гин үгүй юу гэдгээ мэдэж байх тэр дасгал болвол хийснээр бидний нөгөө мэдээж төвлөрөл сайжирна. Тэгээд тэр үед бол бид нар юу яаж чинь те бусад юмнууд бодол санаа, элдв бодол те дуу чимээ юу гэдгийг тэр бүхэнд лөө сатаарахгүй нөгөө л барьж байгаа анхаарлаа хандуулж байгаа тэр зүйлээ мэдэж байх нэг юм тасгал хийгээд байгаа. Тийм учраас би түрүүний хичээл дээр ирсэн хүмүүсээс хэдэн үргэлжлүүлж ирсэн болоо те тэрийг гэрт өгсөн даалгавраа хийсэн болоо гэж сонирхож асуусан юм аа. And as we develop awareness, it also contributes to developing mindfulness, which is very popular these days. Mindfulness is certainly a very helpful tool, skill, but it's just one small part of a meditation practice, an important part. But somehow in the commercial world, it's looking like just become mindful and your life, everything will be fine. Anyway, it's very, very helpful. So awareness helps us also to become more mindful. За тэр бидний хийсэн you mean awareness is to know the object, isn't it? Awareness is to observe, to actually be aware. You know what you're focusing on. Concentration is where you endeavour to keep the mind focused just on that one thing. It's very close, but awareness is knowing it first, like noticing it. Just to know the object. Noticing it. Maybe it's a good word in English anyway. Бидний хийсэн тэр дасгал болохоор одоо нөгөө юун дээр анхаарал төвлөрч байна вэ гэдгээ мэдэж байх л гэсэн үг тий. Анхаарал маань яг тэр нэг объект бид нар сонгож аваад байгаа шүү дээ. Уламжлалт орчуулга нь бол орон гэдгийг тий. Бясалгалын орон тэрийгээ яг ингээ мэдэж байх гэсэн нэг юм дасгал байгаа тий. Тэгэхээр тэрийг дагаад дурдл гэдэг нэг сэтгэл байгаамаа бидний дурдл хөгждгөө гэдэг. Тэрийг одоо mindfulness гэдэг ерөөсө орчуулахгүй хэрэгэлдэг болсон байлээ Монголоо тий. Тэгэхээр айгу том юм болоод байгаа шүү дээ mindfulness ч одоо дэлхийн нийтэд Монголд тий. Энийг л хөгжүүлчих юм бол энийг л олчих юм бол бид нар одоо бүх юм сайхан болчих гээд байна гэж тийм одоо зар сурталчилгаа маягийн юм их яваад байгаа. Тэгэхээр уламжлалт орчуулга нь бол дурдл гэдэг. Дурдж мэтгэл гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ бол бясалгалаар олдог нэг чадвар юм байна л да. Гэхдээ багшаа хэлж байна те тэр болвол нэг тийм зөвхөн бясалгалын нэгэн хэсэг юм болохоос биш бясалгалаар олдог чадвар болохоос ганцаараа бол тийм гайхамшигтай одоо том юм бас биш ээ гэж те зүгээр бясалгалаар олж мэдээж тустай олж авдаг нэг чадвараа гэж. Okay, so at this point, let's do a short practice. Last week I did 5 minutes, which I thought was very short, but some people said it seemed very long. Then I asked if we would do 2 minutes in our sessions in the home practice.
maybe tonight we'll try 3 minutes and just see. 3 minutes we'll do, and then we'll take a little break, and then we'll do again. So. За ингээд бүгдээрээ тэр хийсэн түрүүний хичээл дээр хийж эхэлсэн дасгалаа бол 3 минут хийя гэж бидэрт урьд хичээл дээр 5 минут суусан байгаа. Тэгээд 5 минут суух зарим хүмүүс бол бас урт байна гэж хэлж явах шиг байсан тий. Хүн болгонд янз бүр ах шиг байсан. Тэгээд тийм учраас гэртээ 2 минут суугаарай гэж даалгавар өгчээсэн. Одоо бол бүгдээрээ 3 минут анхаарлаа тогтоо нөгөө орноо барьж мэдэж бай тий. And so why we do very short time is that we're trying to stay focused, trying not to get bored or sleepy or like just want to go away. So we need to make it short and good quality. Mm-hmm. So 3 minutes goes very fast. So just do your best, but don't try so hard. Somebody was sharing last week that you end up getting a headache. Trying to really be so aware. Just be relaxed and aware. Okay? I will explain on what in a moment. Яагаад богинохон хугацаа 2-3 минут гэдээ би хэлээд байна вэ гэхээр яг тэр хугацаанд нөгөө анхаарлаа төвлөрүүлэх те анзаарч мэдж байх тэр зүйл дээрээ л ерөөсө тэр хугацааны туршид тогтож байхын тулд хэлээд байгаамаа гэж те удаашрахаар яадаг вэ гэхээр бидний анхаарал өөр тийшээ аяндаа л өөр юм руу сатаараад алга болчихдог те тэгэхээр алдахгүй тулд тэр богинохон хугацаанд яг барьж аваад тэгээд анхаарлаа нөгөө тогтох хэвээр орноо анзаарч мэдэж байхыг л хэлээд байна гэж тэ. Okay, so let's just check our posture to begin with. Make sure that you feel you're sitting squarely on your cushion and the surface beneath you. За ингээд суудлаа засъя. Доор сууж байгаа суудал дээрээ сайхан тэгшгэн суугаарай. And then be aware, know your spine. From the tailbone, the lowest bone, right up to the nape of the neck, then continue on up to the crown. So if you're leaning back, you can have it's not going to be straight. So you want it to be straight. With this, you tuck your chin a little bit towards the throat. Feel that line all the way through the body, straight. За нурууга ажиглээд бүр доороос ахар сүлнээсээ эхлээд дээшээ нуруунуудынхаа үенүүдийг тэгшлээ тэгээ бүр толгойн орой хүртэл тэгшхэн нэг зураас байгаа мэтээр ботох нь байна тий. Тэгэхээр толгойн орой хүртэл тэгшрээд ирэхлээр толгой аяндаа доошогоо эрүү хүчрүүгөө ойртоод шилэн хүзүү тэгшрээд ирэх ёстой. So feeling that the spine is strong but not stiff and rigid. Kind of open, reaching upwards. За нуруу маань цэх шулуун байх ч гэсэн чангалж төвхийтэл нь барих хэрэггүй шүү гэж сул тэгш байх. And with the spine in that position, you also maybe feel an openness through the trunk of your body that's not kind of collapsing down. Nice and open around all of the organs and parts. Нурууны үенүүд ингээд тэгшрээд ирэхлээр нуруу цэхрээд ирэхлээр цээж ч гэсэн тэнийгээд ирэх бах тийм ээ хамаг юм хавчцсан биш тэнгэр уужин болох нь байна. And feel your shoulders, let them relax away from your ears, let them open out wide. Хоёр мөрөө сул тэгш бариарай. Your arms curving a little out from the body so the air can circulate around you. Right hand can sit inside the left, thumbs touching, or you can place your palms just above your knees. Хоёр гараа тохоогоор баг зэрэг нуглаад бидээ наалгүйгээр биесээ зайтай дугууруулад зүүн гар дээрээ баруун гараа тавиад хоёр эрхий хуруугаа хөрөлцүүлээд гараа өр дээрээ тавьж болно. Эсвэл хоёр гарынхаа алгыг доош нь харуулад хоёр өвдөг дээрээ тавьж болно. And if you can rest the tip of the tongue behind the upper front teeth. За хэлний үзүүрийг дээд тагнааны ард буюу дээд шүдний ард бас барьж болно. Нааж болно. Sorry. Position of eyes is partially closed if you can manage that, allowing some light to enter to support mental alertness. За нүдээ болохоор тас анилгүйгээр зохих ансны завсраар гэрэл орж яхаар тийм ээ хагас аниж суугаарай. Just take a few moments to check our intention, our motivation, and adjust it if we need. Ингээд
чухам ямар сэтэл санаагаар энэ хичээл бясалгалыг хийх гэж байгаа вэ гэдгээ хажаад тэгээд засах шаардлагатай бол засаад явъя. Think like we've made effort to come here tonight to perhaps learn about meditation or to refresh, simply to practice in a group setting. I think that the purpose of this is to come to know our mind, to transform it so that it is more and more positive, resulting in us becoming a better human being, more able to be of benefit to others. За өнөөр ингээд өөрийнхөө цаг завыг гаргаад ингээд шамдаад энд ирсэн байна тийм ээ. Бясалгалд оролцож байна. Тэгэхээр энэ бол зарим нь бясалгалын тухай илүү одоо суралцж мэдъя тий. Мэддэг нь бол тэрийг сэргээе тий. Олонтой бусдтайгаа суугаад хамт бясалгал хийя гэх тий. Янз бүрийн шалтгаан байгаа байх. Тэгэхээр энэ бүхний цаана хамгийн гол одоо санаа нь юу байж болох вэ гэхээр сэтгэлийнхаа талаар би илүү ихийг таньж мэдъя. Өөрийн сэтгэлийг таньж мэдснээр түүнийг эерэг сайн буянтай зөв зүйлд дадуулъя тий. Өөрийн сэтгэлийг тэр зүг рүү залъя. Хувиргая. Тэгээд түүний хүчээр одоо сайн хүн болъё. Сайн хүн байх юм бол би бусдад илүү тустай юм байна гэсэн. Түүний тулд бясалгал хий гэсэн. Ийм санаа байвал сайхан байна. So allow your motivation to be heartfelt. За тэгээд энэ санаа сэтэл бүр нэг чин сэтгэлээс тий төрүүлээрэй. And then starting the awareness practice for our 3 minutes, going to allow the body to breathe normally and bring our awareness, our attention down to the trunk of the body and to know the movement of your breath, not changing it. Simply notice when you breathe in what's happening, when you breathe out what's happening. За энэ анзаарч мэдэх энэ бясалгалаа одоо юуг анзаарч мэдэх гэдэг нь вэ гэхээр 3 минутанд ерөөсөө энэ өөрийн цээж хөвлийн тус газар хаана амьсгал орж гарахад нэг хөдөлж мэдэгдэж байгаа штэ. Тэр хөдөлгөөнийг олж бариад түүнийг л анзаарч харж ах нэг ийм тасгал хийя 3 минут. Thoughts and distractions will come. This is natural for our uncontrolled mind. Just try to let them pass by. Try not to get involved. Stay aware of the movement of breath in the trunk of your body. Nothing else. Тэгэхээр их биеийн дээр хөдөлж байгаа амьсгалын төр хөдөлгөөнийг л анзаарч харж ах нь байна. Тэ өөр одоо юм орж ирээд бидний сэтгэл чинь өөрийнхөө эрхэнд бишгээд байгаа шүү дээ. Жолооцол буургүй. Тэгэхээр тэр сэтгэлд орж ирж байгаа олон бодол санаа юу вэ? Тэр болгоныг зүгээр л өнгөрөөгд байгаарэ. Түн дээр тогтох хэрэггүй, баригдах хэрэггүй, автах хэрэггүй өнгөрөөгөө тэгэл ерөөсөө л нөгөө амьсгалын хөдөлгөөнийг л анзаарч мэдэж байх нь.
And then relax. За ингээд энэ удаа өндөрлөө. Open your eyes. You can move a little if you need. Би хачлыг гаргаад хөдлөө амраарай. And just note to yourself how it is to turn your attention inside. Анхаарлаа өөрлөгөө тотгошоогоо хандуулах ямар байна вэ гэдгийг ажиглая тэ. Also note that this breathing, this movement is occurring 24 hours a day. How often do we notice it? Өнөө хэрэг дээр энэ амьсгалын одоо хэвлээ дээр байна уу хаана энэ хөдөлж чинь энэ хөдөлгөөн бидэрт 24 цаг хоногийн 24 цагт л хөдөлж яадаг шүү дээ те бид нар амьсгал авч гаргах болгоно те гэтэл бид нар тэрийгэ төдийлөн анзаардаг үлөө гэж. It's amazing that our body just goes onto autopilot and keep on breathing. Yeah? But we rarely notice it unless perhaps we're not breathing well, or we're running out of oxygen, or maybe some anxiety or anger coming. We might notice our breath. But how often do we notice it? Really notice it? Би маань ингээл байнга амьсгалж агаар авч гаргаж ах бид нар тэрийг ерөөсө анзаарахчгүй мэдчихгүй байж идэг байна те. Хизээ анзаард магадгүй өөрчлөгдөхөөр нь ч юм уу те. Нэг агаар дутагдаад амьсгал давчтаад эсвэл одоо бачимдаж уурлаад эсвэл айж түгшээд юм уу тиймэрхүү их өөрчлөгдсөн үед нь анзаардаг байж болох юм те. Would it be fair to say that probably for most of us, most of the time, especially in the daytime, unless you work at night, then our attention is directed outwards, isn't it? We're more focused on things outside of ourselves. Тэгэнгүүт анзаарах дасгал тэгээд үзэхээр бид нар ер нь юу анзаарч харж идэм бэ, мэдчихэд юм бэ гэдэг ингээд бодоод үзэх юм бол бидний нөгөө харал ихэнх тохиолдолд тэ өдөр сэрүүн байх та тэ шүн ажилтдаг хүмүүс бол шүн тэ гатгшаа дандаа гатгшаа тэ өөрлөгөө биш өөрөөс гадна талдлаа анхаарал явж идэг юм бэ хандж идэг юм а чиглэж идэг юм байна шүү дээ гэж тэ. Is that true for you? Тийм ажиглагдаж байна. And how much do we know about our own mind, the contents of our mind? Maybe we know when we get angry or we get excited, but how much do we really know? Like when we start to meditate, we notice all sorts of things. We call them distractions, but maybe we had no awareness of the continuous thoughts or the nature of our thoughts, the nature of our memories, the nature of our plans, really just knowing it in the mind. Тэгвэл үргэлжил гадагшаа байгаад байл өөрийнхөө сэтгэл дотор байгаа юмыг бид хэр анзаардаг вэ гэж те сэтгэлд юу болж ийн вэ гэдгээ те одоо ингээл үргэлжилж байгаа их шин хорон болгонд миний сэтгэл дотор юу болж ийн вэ те энэ бодол санаа гэдэг чи юу юм бэ миний сэтгэлд эргэлдээд байгаа ирээдүй дараа хойчиг төлөвлөөд бодоод байгаа тэр юу юм бэ эсвэл бидний ой санамж ямар мөн чанартай юм бэ юу юм бэ гэд тэр болгоноо бид нар ажиглаж анзаарч үздэг үү гэж тэ. Then in order to change our mind, we're talking about familiarizing our mind with that which is positive and true, we have to know what's actually going on in our mind. And how are we going to know that? We're not going to know it through some machine. We're going to know it by starting to pay more attention, even just sitting for a short time each day, beginning to notice really what's going on in the mind. Because we need to identify what it is that we need to change, what it is that we need to keep, grow, expand, cultivate. We don't know this it hasn't much relevance. Тэгвэл одоо сэтгэлийн өөрчлөлт хуургаад ерөөсөө тэр үнэн бөгөөд
зөв сайн буянтай юмтай нэг адил болох гэдэг штэ. Тийм болох гэдэг тий. Тэгэж уригахын тулд эхлээд одоо миний сэтгэл ямар байгаа юм бэ гэдгийг мэдэх ёстой шүү гэж тий. Тэгэхээр тэрийг мэдхийн тулд өөрийнхөө сэтгэлийг таньж мэдхийн тулд бол бидэрт тус болох тийм машин техник байхгүй байна л та одоо зүрхний бичлэг шиг миний сэтгэлийг бичлэг хийгээд гаргаад ирдэг тийм машин техник байхгүй байна те. Тэгэхээр юугаар таньж мэдэх вэ гэхээр бясалгал хийж те өдөр болгон багахан ч гэсэн хугацаагаар суугаад анхаарлаа өөрлөгөө тотгошоогоо хандуулад өөрийгөө харж сэтгэлээ харж анзаарч ижил бид нар юуг нь чухам өөрчилж хуургах юм бэ? Юуг нь илүү хөгжүүлэх юм бэ? Сайн юм байгаа. Тэрийг илүү юуг нь дэлгэрүүлэх юм сайжруулах юм гэдэг тэр юмнуудаа мэдж авах юм байна гэж тийм. Okay, so sitting for most of us in the beginning is necessary. But once you practice sitting over a period of time, then you might be able to notice your mind when you're walking, even when you're with other people. But that's more challenging and that gets more difficult. But it's completely possible. We can cultivate that kind of awareness, that kind of strength. За яагаад ингээ суу гэлтэй хилээд байна вэ гэхээр яа бидний мэтийн эхлэн суралцахсад эхэлж тогтож сууж ижил анзаарч чадах юм байна л та тий. Тэгэхгүй бол одоо өөр боломж алга баян үргэлж гадагш цацарч байгаа юм чинь тий. Суугаад ажигладаг, анзаардаг тэр одоо чадвар маань хөгжөөд ирэх юм бол явж явахтаа ч гэсэн өөр үед ч гэсэн анзаарч хардаг. Өөрийн сэтгэлд юу байна вэ гэдгийг анзаарч хардаг. Ийм чадвар суучих юм байна. Бустай байх үедээ ч гэсэн ярьж одоо бустай байх үедээ ч гэсэн харж анзаардаг. Тэр бол бустай байх үедээ өөрийгөө ажиглах бол тийм амархан зүйл биш ээ. Тийм амархан сурчдаг юм бас биш ээ гэж. Okay, so let's just do 2 minutes more of the awareness and then we're going to move on to another exercise. Та санийхаа нөгөө анзаарч харах дасгалаа ахаад 2 минут тэрний дараа өөр дасгал хийнэ. So for some people it can be helpful to take 1 or 2 deeper breaths. And as you breathe out, just breathe into your body and just bring your whole attention here now. За анхаарлаа ингээд өөрлөгөө хурааж авчрахын тулд 2-3 удаа гүнзгий амьсгал авч гарах бас тустай байдгаа гэж те. Амьсгалаа гүнзгий уртаар аваад гаргахтаа анхаарлаа ерөөсөө л өөр дээрээ яг энэ цагт одоо байгаа бие дээрээ байгаа газараа авчир тогтоох нь те. And allowing your body to breathe normally. Ингээд амьсгалаа ердөө хороо авч гаргая. Again, bringing your awareness to the movement of breath in the trunk of the body. Nothing else, just for 2 minutes. За дахиад ерөөсөө л анхаарлаа нөгөө хөвлөө цээжинд их биений хаана хөдөлж чинь амьсгал авч гарахад тэр хөдөлгөөн дээр авчир тогтоогоод түүн тэр хөдөлгөөнийг л анзаарч мэдэж байна гэсэн үг.
And then relax. За ингээд анхаарал асуулъя. So I would like to encourage people to continue, as I mentioned last week, if you can do it 3 times a day, ideally the morning and the evening, sometime during the day, but of course it is more challenging for most of us if we're in a working environment or, many other commitments, family commitments, etc. But at least morning and evening would be great. Just 2 minutes. Sit and just observe the movement. Try to notice, what's happening when you're breathing in. What's happening when you're breathing out? You're aware how the trunk of your body moves. You don't have to go into any kind of intellectual explanation, but you just have an awareness. You know what's happening as you sit there and you're breathing. That's it. Simple. Distractions, as I mentioned earlier, just try to allow them to pass by. It will be very difficult at first. You start and something and it pulls your attention. When you notice that, come back again. Be aware of the movement. 2 times a day. At least 2 times. Ideally 3, if your lifestyle gives you that opportunity. За тэгээ энэ сая бид нар нэг дасгал хэлээ тийм ээ. Тэрийг ахаад эх 7 хоногийн хугацаанд болж игэл өдөрт 3 удаа гэж юм тийм ээ. Өглөө өдөр орой гэж 3 удаа 2 минут л ерөөсөө суугаад саяны энэ амьсгал ороод гарахад ингээд цээжин дээр хэглээ цээж хөдлөөд байгаа штэ тий. Тэр хөдөлгөөндөө л анзаарч мэдчих яах нь тий. Тийм дасгалыг нэг 2 болж игэл 3 удаа гэсэн тий. Зарим хүмүүст бол өдрийн цагаар хэцүү баха ажилтай тий. Хүүхэд мөхт гэр бүл гэл тийм болвол өглөө орой 2 тий 2 удаа ядч хамгийн доотлол нь 2 удаа гэж тий. Дээдл нь 3 удаа. Ингээд 2 минутаар суугаарай өдөр болгон гэж юм тий. Тийм тасгал хийх нь тий. Тэгээд амархан биш. Хэлэхэд амархан ч гэсэн. Яг гэвэл 2 минут сууя гэл эхлээл нөгөө амьсгалынхаа хөдөлгөөнийг ингээд анзаараад харж итэл нэг мэдхэд өөр юм руу анхаарал яваад бодол хөврөөл аваад явчихдаг тий. Тэгвэл бушуухан буцаал амьсгал дээр тий. Тэр амьсгалынхаа хөдөлгөөнийг ийм тийм юм байна, ийм энтергээ нэрлээд хэрэггүй зүгээр л тэр хөдөлгөөнийг л анзаарч мэдчихэна. Ийм тасгал хийхийг хүсэж байна гэж нэр 7 хоногт. So now we're going to do a meditation concentration exercise. So this requires some discipline. It's not just being aware of something, but it's actually trying to keep your mind focused. And again, we're going to use the breath, but we're going to use counting. So we're counting, I'll tell you the sequence in a moment, but we're counting with the breath, and we have to train to keep our mind focused, knowing the counting, knowing the breathing. За санийх бол зүгээр анзаарч харах гэх юм уу мэдэх ийм дасгал байна тийм үү. Одоо хийх гэж байгаа дасгал болохоор төвлөрөх дасгал гинэ. Тэр нь болохоор бас ахаад амьсгалаа. Гэтэ энэ удаа бол амьсгалаа тоолох юм байна тийм ээ. Тэгээд төвлөрөх нөгөө anyway I'm not very sure about the differences of I'll give an example. I'll try to give an example. Maybe it helps. I hope it helps. So, for example, I'm memorizing something. I have a verse, some text I want to memorize. One verse, many verses. So, at first, I'm aware where I'm sitting, how I'm feeling. Do this like you know where you are, and you know what you're going to do. There's an awareness. So it's just a knowing. Then my concentration has to come into play when I start focusing on the words, the brown cat jumped over the log, whatever it is. I have to keep my mind on those words. I'm no longer just being aware of everything else. I'm now learning the sequence, the words and the sequence, and committing it to my memory. So if I just go, the cat, da-da-da-da-da-da-da, oh, what did it do? You have to stay focused. Does that help?
Yeah. Тэгээ за анзаарч мэдэх төвлөрөх хоёрын ялгаа юу вэ гэд би багшаас асуусан чинь жишээ хэлж гин те жишээ хэлэх юм бол би нэг шүлэг чийжлэх гэж байгаа юм байна л та те номоо урдаа тавьсан энэ шүлгийг би чийжлэнэ гэд ингээд байжлаа гэж бодох те түүний тулд ингээд эхлээд суугаад за би хаан сууж байгаа вэ яаж байгаа вэ яах гэж байгаа вэ гэдгээ мэдэх нь байна л та те мэдэх анзаарах гэсэн үг нь тийм үү тэгээд шүлгээ ингээ урдаа тавиа за би энэ шүлгийг чийжлэн шүү гэд ингээд энэ бүх юмнуудаа анзаарч мэдчихээд за төвлөрөл гэдгийг нь юугаар ялгадаг нөгөө яг ажиллаа чийжлэх шүлгээ чийжлэх ажиллаа эхлэх юм байна л та тэгэхээр шүлгээ чийжлэхдээ би яах вэ үг болгоноо уншаад тэгээд дахин уншдаг ч юм уу те тогтож одоо төвлөрнөөд тэгэхгүй хэрвээ би тогтохгүй бол тэр үгэн дээрээ тогтохгүй бол нөгөө үг чинь надраа орж тогтно гэж байхгүй шүү дээ те тэгэхээр давтаад байдаг юм уу те миний эх орон гэдэг ч юм те одоо юу гэдэг өгнүүдэд давтахна шүү дээ энэ бол яг төвлөрөх процесс юм байна те тэгэхээр нэг жоохон хоёлаа ялгаа байна те Is that clear? Does that help? Anyway, with the practice, hopefully it will become more and more clear. After a while, we don't even focus separately on awareness and concentration, but just at the very beginning, just to give this kind of definition of a preparation to be aware, to be mindful, to know what's happening. But then concentration has you have to select an object. And then this is your goal to keep your mind focused one-pointedly on that particular object. So the technique, or maybe I'll let you say that first, Roland, and I'll say the technique. Яг бид нөгөө бясалгалыг бүр нэг анханаас нь ингээд явж байгаа учраас их би бүр салгаад ингээд ялгаж салгаад алхам болох юм ч гэх юм уу тийм ээ ингээд ялгаж салгаад байгаа учраас одоо алхам болох нь тийм үү зүгээр яг бясалгаас сурчих юм бол бүр ингээд нэг бүрчлэн эхлээд мэдээд анзаараад тэгээ тогтоод гээд ингээд ялгаж салахгүй шууд л бясалгалдаа суугаад анхаарлаа төвлөрлөл юу бясалгах гэж байгаа нь тэрэн дээрээ тогтоол явчих байхаа гэж одоо бол нэлээд нарийн ялгаж салгаад байна гэсэн үг байна шүү Okay, so the technique, it sounds very simple. We're simply going to breathe normally, and we're going to count 1 on the in-breath, 2 on the out-breath, 3 on the in-breath, 4 on the out-breath, like that up to 10. 5 breath. 5 complete breaths, yeah, but we count in 1. За одоо бол амьсгалаа тоолоод тэгээд the concentration is on the nose, yeah. Counting with the breath. But the breath is in the nose, not in the trach. Yeah, you're right. At the nose. Хамрынхаа үзүүртээр одоо хамраараа орж гарч байгаа амьсгалаа тоолох нь байна, тийм үү? Амьсгалаа аваад 1, гаргаад 2, аваад 3, гаргаад 4 гэсээр хагаад 10 хүртэл тоолох юм байна, тийм. Бүтэн амьсгал нь бол 5 амьсгал гэсэн үг байна. Гэхдээ аваад 1, гаргаад 2, 3, 4 гэдэг 10 хүртэл тоолоод тэгээд яг амьсгал дээрээ тоо 2 дээрээ тогтож яана гэсэн үг байна. So if we've got good concentration, it will be 5 breaths. But if we get distracted, which certainly happens, for all of us, then we have to be very honest. Go back to the beginning. We might get up to 4. Something happened. Where was I? Back to 1. So it might take many breaths to get to 10. That doesn't matter. There's no competition. It's simply training your mind, your focus, your concentration to strengthen, to stay on the breathing and counting. За анхаарал хаашаач одоо алгасрахгүй болвол бүтэн 5 амьсгал дээр тогтож чадчихна л гэсэн үг байна. 10 та хүртэл тоолоход 5 амьсгал болно тий. Гэтэл магадгүй бидний хувьд эхлэн суралцахсны хувьд нэг эхлээд тоолж итэл тий 1, 2, 3, 4 гэж тоолж итэл магадгүй өөр юм орж ирээд дахиад анхаарлыг булаагаад тэгээд өөр юм руу
яваад өгч мэднэ гэж те. Тэгвэл одоо өөрийнхөө анхаарлыг сайжруулах гээд байгаа юм чи өөртөө бас үнэн ч байх хэрэгтэй, шудраг байх хэрэгтэй. Тэгвэл дахиад буцаад нэгээсээ эхлээд байх нь тий. Хэдэн ч удаа нэг рүүгээ буцсан хамаа байхгүй гэж тий. Тэгээд оролдоод байтал чинь нөгөө тогтдог сэтгэлийн маань нэг хүч байна да тий. Тэр сайжраад лах нь. Тэгэхээр одоо олон амьсгал дээр тогтдог болоод байж чадах нь байна гэж тий. Is that clear? You all know what to do. Yeah? Okay. So let's, I won't say a time. I'll just tell you when to relax. But just be comfortable in your posture, but make sure it's upright. And then when you're ready, you just simply start in 1, out 2, and up to 10. За би энд хугацаа тогтоохоо болио гэж тий. Тэгтээ хизээ ингээд төгсөхийн өндөрлөхийн л хэлье. Тэгэхээр бүгдээрээ сайхан өөртөө эвтэхнээр тэгээд нөө зэх суугаад тэгээд нөгөө хамрынхаа үзүүр дээр анхаарлаа авчраад амьсгалаа тоолж эхэлье. Main attention is on that. Let everything else go. Тэрс анхаарлаа өөр юм руу алталгүйгээр л тогтохыг хичээгээрэй. You can let go of the exercise, but remain in this position with your eyes partially closed and just observe how you feel, what you notice.
Одоо энэ дасгалаа орхиод харин хөдлөлгүй суунгаа саяны хийсэн дасгалын нөлөө тийм өөр төр юу ажиглаж анзаарч тэрийг харъя. And then at this point we can do a dedication, remembering our motivation for being here, for practicing. За ингээд хураасан буйнаа зориулцгаа тийм ээ. Тэгээд түүний тулд эхэнд нь бид нар ямар санаа сэтэл төрүүлсэн бэлээ гэдгээ эргээд санаарай. Dedicating our attendance, our efforts, the insights, even the difficulties, pardon me, and the positive imprints to the fulfillment of our motivation. За ингээд зөв сайхан сэтэл төрүүлээд сайхан эрэг юмд зориод суусан үрд хураасан сайн буян юу байна? Тэгээд өрөөсөө гаргасан хичээл шамдал эрч хүч бүр тэрнээс бас дагаад хэцүү бэрх байсан бол тэр бүхнийг ч гэсэн хамтд нь хураагаад энэ бүхний үрд хүчээр бидний зорьсон хэрэг болгон энд зорж ирсэн хэрэг болгон бүтэх болтугай гэж зориулъя. And then we can also dedicate that may we be inspired to practice, knowing that this is an excellent way to take good care of our mind. За тэгэд энэ одоо бясалгал дасгалыг хижээж л өөрийн сэтгэл оюуныг эрүүл сарвал байлгах юм байна гэдэгт тийг ойлгож ухаарах юм, ухаарал сэтгэл төрөх болтугай гэж зориулъя. And then we can also dedicate to the peace and well-being of all beings in this world. May they too find true methods to cultivate their mind, to realize its nature, to live in peace and harmony. За энэ сайн буян бүхний шимээр энэ дэлхийн ертөнцийн амьтан бүхэн амар амгалантай байх болтугай. Тэрчлэн тэдгээр одоо тэд бэр бүгдээр өөрийн сэтгэл оюуныг дээдээр хөгжүүлэх үнэн арга мөртөө учрах болтугай гэж зориулъя. Relax. Та баярлалаа. So was the technique quite clear? I forgot to say actually one thing came to me and was too, I didn't want to disturb you again. But when you reach 10, of course you start the next round. Yeah, I think people know that. If we reach 10. If you reach 10. I'm sure you did. 10 хүрсэн болвол буцаад ахаад нэгээсээ 10 хүрэх байсан гэдэг хэлхээ мартчихъя гэдэгтээ ойлгосон баха гэж тийм. It sounds really easy, doesn't it? Just count and breathe. Did you notice what your mind does? Уулын айгүй хэлбэрхэн юм шиг санагдаад байгаа үстэй те ерөөсөө орж гарч байгаа амсгалаа л тоолоод ах юм байна гэдэг. Гэтэл яг үнэнгээр хэрэг дээрээ те хэлж байгаа шиг амархан байж чадчихэв нүү гэж сэтгэл яг тэр тоо бясалгал дээрээ тогтож чадчихэв нүү. Some distractions? Yeah, but without losing my number. But there were many things. Yeah, but it didn't distract you completely to lose the number that you're up to. So that's a great start. Yeah, you think? It is. So you have, like, you know the number, but I mean, sometimes we're so distracted we even forget like what we're doing, let alone the number. Yeah, maybe this happens. And every session we do is different. You might have a really good one and think, oh wow, I'm such a great meditator. Then you don't have a good one for a long time. So yeah, but the idea, if you can stay focused, you know there are other thoughts, they're in the background though. They're not pulling you away. Then you get more and more sharp. Then eventually those
background, the thoughts, the distractions that don't disappear completely, but they're like you have an awareness of them, but it's not in your front mind, your front focus. If that makes sense. So I didn't experience, so it's difficult to to know, but yeah. Миний асуулт болохоор яг би бол надад ингэ санагдсан мэдхгүй байл та. Амьсгалынхаа тоог бол ерөөсөө алдахгүй байгаа ахгүй та амьсгалаад тоолоод байгаа тоогоо дарааллыг алдахгүй байгаад байгаа тэр тоо явж ийн гэ мэдээд байгаа мөртлөө хажуугаар нь бас өөр бодлоод орж ирээд байгаа ахгүй те. Тэгэхээр энэ тохиолдолд багш юу гэж юм гэхээр тоогоо алдахгүй байна гэдэг бол бас болж байна гэж те. Тэгэл улам тэр тоо руугаа амьсгал руугаа тогтох тэр хүч нь ихсээд байх тусам нөгөө орж ирээд байгаа бодлын хүч сулраалах юм байна л та. Бүр арилжчихна гэж бол байхгүй юм байна тийм үү? Бүр ганц бодлого ингэ болчихно гэж байхгүй юм биш үү? Бид нарт тэр хүчин сулраад ах юм байна. Тэр намайг айгүй хүчтэй ингээд анхаарлын булгааж аваад тахаа болчиход ах юм байна л та тий. Хүчгүй. Тэгээл одоо өнгөрөөл явчлаа орж ирээд гарч илээдэг. Гэтэл миний одоо гол анхаарал бол нөгөө амьсгал тоо хоёр дээр л байждаг тий. Тэгэхээр тийшээ чиглэх хүч нь илүү ихсэл нөгөө өөр тийшээ булаах бодлын булаах хүч нь багасаад л ах юм байна тий. Гэж ойлголоо. So an example between concentration and awareness, another one that comes to my mind. Imagine I'm talking with any one of you, we're having a conversation, and then somebody walks into the room. So my awareness is aware that somebody walked into the room, but I'm still focused on our conversation. I don't go, oh, who was that? and lose our thread. So this is concentrating, being able to hold your attention where, you're talking to somebody, you're listening to them, or you're talking to them. But other things are happening around you, you have an awareness of it. But with our distracted mind, we generally, what's happening out there? Oops. And then we're back to the conversation, or back to what we're doing. Does that, I'm trying to make it a little clearer. Түүний нөгөө нэг асуулт байсан шүү дээ. Бидний нөгөө анзаарч мэдэх тэгээд төвлөрөх хоёр ямар ялгаа байна вэ гэдэг. Тэрэн дээр болохоор өөр нэг жишээ бол одоо хин нэгэн хүнтэй би ингээ ярьж ялла гэж бодъё те. Жимпайтер ярьж итэл тэндээс нэг хүн ингээд орж ирж хаад би тэрийг хүн орж ирж инда гэж мэдэх нь байна тийм үү? Гэхдээ ярьж байгаа төвлөрлөө алдахгүй нэ те. Яриад ах үргэлжлүүлээд гол төвлөрөл маань энд яриан дээрээ байх нь те. Хин орж ирүүгээл ингээл тийшээ явчих юм бол төвлөрлөө алдаад те. Тэгээд тийшээ одоо сатаараа сарнчлаа гэсэн үг болох нь шүү дээ. Гэвтэл тэгж сарнихгүйгээр мэдээд байдаг хүн орж ирээд байна ийм болж гин гэж мэдээд байгаа боловч гол юм алдахгүй ингээд яриад тахвал нөгөө төвлөрлөө алдахгүй байна гэсэн үг байна. So then when we're meditating, so in this example we're counting 1, 2, etc. up to 10, then we're doing that. That's where our focus is. But we have an awareness of thoughts or sounds coming through. But if that thought, or that sound, whatever it might be, pulls your attention away so that you lost your focus, that's the distraction. But what will happen for us is that we train, our mind gets stronger and stronger, our concentration grows, our muscles, muscles of the mind grow, then we have this awareness, there's thoughts in the background, but we don't pay attention to them. But we do know that they're passing through. But when we're very uncontrolled mind, when we have this uncontrolled mind, which we have, then it's so easy for us just to go onto a thought and go for a ride, end up in the fridge or the hairdresser or somewhere else, totally different to what you're supposed to be doing. Yeah, that's it. No, I won't say anymore. За ярианы хувьд төлөрж байгаа ерөнхий энэ жишээн дээр бол бидний саяны хийж байгаа дасгал дээр бол нөгөө амьсгал орж гарч байгаа амьсгал тоо хоёр бол нөгөө энэ хүнтэй ярьж байгаа юм шиг гол анхаарал маань тэрэн дээрээ тогтоод ахна тийм үү? Тэгвэл өөр бодол над руу орж ирээд ингээд дуу чимээ янз бүрийн орж ирээд байна гэдгийг анзаарч мэдчихэна гэдэг маань түрүүний нөгөө анзаарч мэдэх дасгал яар хөгжүүлжсэнтэй адилхан байх нь тий анзаарч мэдээд гэхдээ нөгөө амьсгалаасаа тоол хоёроосоо нөгөө орж ирээд байгаа бодол хүчтэй болонгууд тийшээ явчаад ах юм бол
тэ булаагтаад байна, сарнаад байна, сатараад байна, тэ нөгөө төлөрлөө алдаад байна гэсэн л үг байна тэ. Магадгүй одоо нэг илүү өчтэй бодол орж иж болно шүү. Тэгвэл орой очиод юу идэх вүлээ ч юм уу те. Дэлгүүрээс очиод юу авах вүлээ ч тийм үү. Үсээд суулах вүлээ ч тийм үү. Тэрлүү ингээл явчих юм бол нөгөө төлөвч алдагдлаа гэсэн үг байна шүү. Okay, so last thing I'd like to say is if you are wanting to start a meditation practice or restart or follow this particular course over a number of evenings, then may I also encourage you, other than your 2 minutes of just being aware of the movement of breath, is to do maybe a couple of minutes of the 1 to 10, like we did the concentration exercise. Now you can do it in the same session, especially in the morning because the mind is fresh, and then you can do this awareness and then go into the concentration. In the evening or sometime during the day you might want to do just one of them. Separate them out. That's you develop your own schedule, but I would really encourage you to show up to your cushion, to show up to your sitting time. Because if you want the benefits of meditation, this is how we get it. We'll never get it from reading books. We'll never get it from just hearing somebody going blah, blah, blah. No, we have to taste it ourselves. We have to do it. But the rewards, the benefits are totally worthwhile. More worthwhile than most of the other things that we do in our life, may I say. За тэгээд ер нь бясалгал сурья тийм ээ эсвэл энэ хичээлд нэг үргэлжлүүлээд явъя ч гэх юм уу те энэ бясалгалын зүгт жоохон тийм шамдах тийм сэтгэл төрж байгаа бол би бол та нарыг тэр гэрт өгч байгаа даалгаврыг заавал хийгээрэй л гэж хэлэх байна гэж те өдөрт 2-3 удаа 2 минутаар суuna гэсэн. Түүн дээрээ нэмээд саяны тэр бол зөвхөн амьсгалаа анзаарч мэдэх тасгал байна тийм үү? Амьсгалаа анзаар. Тэрнийхээ дараа үргэлжлүүлээд амьсгал дээр тогтоод тоолох. Тэр тогтох төлрөх тасгалаа 10 хүртэл тоолох. Тэрийг үргэлжлүүлээд хийгээрэй гэж чинь тийм. Тэгэхээр нэг суудал дээр хоёулангийн хамт хийсэн ч болно тийм. Анзаарч мэдчихээд тэгээд төлөрдөг тэр тасгалаа хийж болно. Эсвэл тус нь ч гэдэм үү яа тийм өөрсдөө тэрийгэ тогтооно үзээ өөр тал нэгтэй юм байна. Гол нь ингээд нэг өөрөө хийж оролдож үзэхгүй юм болвол бясалгал гэдэг айгүй хэрэг тустай юм байна гэдэг бид нар хичнээн уншаад ч ойлгохгүй энд хин нэгэн хүн хичнээн олон хэлээд ч тэр нь өөрөө мэдрэхгүй те өөрөө хижээж л за ийм юм байна шүү ингээд нэг хэлээд байсан юм байна шүү гэдгийг мэдж авна тийм ээ дээр нь бясалгал хийгээд сэтгэл тогтоо төлрөөд ирэх юм бол тэрнээс гарах ач тус бол бидний энэ амьдралдаа оролдож хийж үзэж байгаа өөр хүчнээ олон юмнаас илүү үр дүнтэй, илүү тустай ийм зүйл баха гэж би бол баттай хэлж чадах байна гэж. Okay, so Breitler, thank you very much, Breitler, and hope to see you again next week. Thank you. Thank you, Hulan.